Өмнөх хичээлүүдээр бид онлайн засаглал, стратегийн төлөвлөлт, өөрчлөлтийн менежмент зэрэг хичээлүүдийг онлайн талаас авч судалсан. Байгууллага бүр сайн онлайнлагч, сайн засаглал, сайн стратеги төлөвлөгөө чадварлаг хамт олонтой байх шаардлагатай. Гэхдээ өөрчлөлтийг амжилттай хийхэд дан ганц сайн засаглал, сайн онлайнлал хангалтгүй юм. Харин сайн онлайнлагч бол өөрийн стратеги төлөвлөгөөг амжилттай хэрэгжүүлэхийн тулд байгууллагынхаа зохион байгуулалтыг, орчин нөхцөлийг өөрчилдөг. Энэхүү өөрчлөлтийг бид байгууллагын зохион байгуулалтын өөрчлөлтийн дизайн хэмээн нэрлэдэг юм аа. Зохион байгуулалтын өөрчлөлт бол бүтцийн өөрчлөлтүүдийн зүйл биш юм. Энэ нь байгууллагын хүний нөөц, үйл ажиллагааг оновчлох зорилготой цогц асуудал бөгөөд удирдлага менежментийн хувьд чухал асуудал болсоор байна. Энэ 7 хоногийн хичээлээр бид байгууллагын зохион байгуулалтыг хэрхэн оновчтой шийдэх талаар онл арга зүйн зөвлөгөөг та бүхэнд өгөх болно.